За Монгол бас хүмүүнлэг ажилласан нэг юм байгуулаг 30 жил боллоо. Энэ хугацаанд бол одоо энэ залуучуудын, хүүхд залуучуудын ёс зүй, суртахуун, хүмүүжил хуучнаасаа бол дорцноохоос сайжраагүй. Боловсролын систем нь ч өөрөө тийм. Хуучин 7-8 дэх сургуультай маш чанартай боловсрол хүмүүжил олгож төгсгдөг байлаа. Одоо 70, 80, 90 дэх сургуультай дэх сургуулиуд ямар чанартайгаа бүгд мэдж байгаа. Ер нь энэ хуулийг үзэл баримтлалын хувьд дэмжихээс биш, яг тусгай бие даасан хууль болох юм бол тэг дэмжихгүй байна. Хүмүүнлэг боловсролын хууль юм уу? Хүмүүжил боловсролын хууль юм уу? Боловсролын хууль 2002 онд батлагдсан. Одоо боловсролын багц хууль дуншиж байна. Энд одоо оруулаад зүйл заалт болгоод тусгай зүйл заалт болгоод оруулж болно. Сая хууль санаачлагч нар хэлж байна. Энэ бол тунхгийн маягтай хууляа гэж. Бид тунхгийн маягтай хууль гаргаад яах вэ? Тэрний оронд үндсэн хуульд нь нэмж оруулъя, эсвэл үндсний хөтөлбөр болгоод бид нэр аян зохиогоод явуулъя. Ингэж болно шүү дээ. Монгол бас хууль багтаагүй. Социализмын үед 60-70 хуультай байсан гэж үндсэн ерөнхий хуультай. Тэгтэл одоо 700-аад хуультай болсон, тэрний тэн хагас нь хэрэглэгдэггүй хууль гэж байгаа байхгүй юу? Бид хэрэглэгдэггүй хууль үйлдвэрлэж гаргаад байж боломгүй байна. Аль ухаар энэ олон хуулиа багцлах ёстой гэж ийм бодолтой явдаг. Ер нь тэгээд энэ хүмүүжил боловсрол, хүмүүлдэг боловсролыг бий болох энэ асуудал бол энэ хүн болох байгаасаа, хүлэг болох унагнаасаа гэдээ монголчууд хэлдэг шүүд. 25 нас хүрсэн бол тэр хүнд нэг юм хэлээд хэрэггүй ээ. За боловчлон гүшүүний юм. Тэгээ хууль сахиулагч нараас, хууль боловсруулагч нараас асууя, санаачлагчдаас. Энэ хууль, бие даасан хууль гарснаараа одоо ямар үр дүн гарна гэж бодож байгаа, дэвшил гарна гэж бодож байгаа. Түрүүнд өөрсдөө хэлсэн шүү. Тунхгийн маягтай хууль юм аа гэд. Боловсролын багц хуулинда шингээгээд тусгай бүлэг заалт болгоод явахад юу нь болох байгаа юм бэ? Энэ тал дээр хэлж өгөөч. За Адман мөгө батрын нэг шүү. Аа за. А хэлц хэсгийг нь одоо шийдээд хэлцүүлгийн явцд бол бид нар үзэл баримтлал нэг зорилго чиглэлийн бол би нэгдэж ийн гэж ойлгож байгаа. Тэгэхээр энийг бол одоо хэлцүүлгийн явцд яриад явах дараас огт буруудах юм байхгүй. Хамгийн гол нь өнөөдөр бид нар боловсролын салбар, боловсролын салбарыг зохицуулсан хуулийнхаа хүрээнд ялангуяа одоо 90 оноос хойш энэ 30 жилийн хугацаанд яваад үнэхээр одоо тэр бодлого зорилт маань хэрэгжүү төдийлөн сайн хэрэгжиж чадсангүй шүү дээ. Өнөөдөр нийгэмд өдөр болгон гарч байгаа аллах хүчирхийллийг хара. Аюулгал хэл хавхуул сайжлах юм бол Давид эдийн одоо яриа тэмцээд идэг энийг хорны хоорд байлгийг гадны нотныхонд нийлээд одоо өрн таран хийж байгаа энэ асуудлууд хүртэл ингээ энэ хүрээнд чинь одоо тэр зорилтоо хэрэгжүүлж явж ирж чадсангүй шүү дээ. Тийм учраас энэ зарчмынхны хувьд одоо бодлого болгоод ингээд энд нь одоо өшөө өндөр одоо ачаалал өгөөд зарим одоо би түрүү хэлсэн энэ солонгосын хууль байна. Постол сурнуудын жишгээр одоо үнэхээр хүч боломж нь дутаад байдаг бол энэ зохицуултыг хийж өгье гэсэн ийм л одоо агуулгатай зүйл юм л д. Хилцүүлгийн явцад бол ямарч одоо ярьж болно. Оюун мөнх хөргөл гишүүн бол маш тодорхой хэл. Боловсролын хуулинда нийцүүлж биш, энэ хуулинда нийцүүлээд боловсролынхоо хуулийг одоо шинжилсэн найруулгаар гаргахтаа энд анхаарч үзэх ёстой гэж. Ер нь бол одоо энэ хүнлэг чанар сэтгэлийн боловсролын асуудлыг манайх огт хайцсан 90 хэдэн онд би жижигхэн сургууль байгуулад энийг одоо зорилтоо болгоод 20 жилийн хугацаанд ажиллахад зүгээр одоо тэр амжилт бол дагалдаа гарах юм байна. 50 жил хүсэн үлээсэн олимпийн аварга, 30 жил хүсэн үлээсэн анхны жудогийн дэлхийн аваргууд, төгссөн өмс зүндэргийн хамгаалаг шүү. За энэ сэтгэл зүрхний боловсрол бол нэг ингээд
12 дугаар ангид үзээд ихтэй сургуулийн 4 жилд үзээд ингээд орхигддаг зүйл биш л дээ. Амьдралын мөрдлөгөл гэж ойлгоод байна шүү дээ. Яаж зөв амьдрах вэ? Яаж зөв хүн байх вэ? Гэдэг юм мөрдлөг байхгүй зарчим. Тэгээ насан туршийн боловсрал гэж би ойлгоод байгаа нэг. Тэгм учраас насан турштал энэ сэтгэл зүрэхний боловсралыг үзэх хэрэгтэй. Өдөөчөр хүрсэн эр дөрөө дарсан ат гэж ярддаг. 50 өрчөөч гэсэн хүмүүжлэг хүмүүжээгүй төлөвшөөгөө усуд надаас авах бол би л дээ. Тэг хүнд нь хоёр дахь төлөвшөл гэж байдаг юм гэсэн. Ингээд бас эргээд философи асуудал. Тэр нь сэтгэл зүйн төлөвшлөлгүй нийгэм гэдэг бол өөрөө ямар их тийм аюултай байдгүй, ямар их эмзэг байдгүй. Одоо ингээд энэ сошиал медиа гэж нэг айхтар юм байна. Магадгүй би энэ сэтгэл зүрэхний боловсролын асуудал алан бус боловсролоор явах юм бол энэ сошиал медиагийн үүрэг өрөөл бол маш зөв гэж их байгаа гэж ойлгож байна. Энэ цахим. Энэ Facebook-ийн орчин, Twitter, Instagram. Манай залуучууд одоо ямар сайхан тийм хүмүүнлэг ийм аянуудыг өрнүүлдэг болсон байна. Энэ ч би магадгүй энэ сэтгэл зүрэхний боловсролын бас нэг ийм алхам алхмаар явагдаж байгаа асуудал гэж ойлгож байна. Тэгэхээр магадгүй энэ хуулийн дээр томьёолсон бас нэг том томьёол бол энэ цахим орчинд сэтгэл зүрэхний боловсролыг олгох, энэ сэтгэл зүрэхний боловсролын үндэсний сэтгэл зүг ард иргэдэд энэ л зөв зөвлөө чиглүүлэх юм үүрэг байна л гэж би хараад байгаа шүү дээ. Одоо нөгөө авилгалын хуульгүйгээр авилгалтад тэмцэнэ гэж бид нэр ярьж болох уу? Энтэй л адилхан шүү дээ. Авилгал гэдэг нийгмийн муухай хор тавтар мөн биз дээ. Тэгвэл өнөөдрийн энэ хүчрхийлэл, энэ нийгмийн тэгш ус байдал, энэ бүх юм чинь ингээд нийгмийн хор тавтар болчиход шүү дээ. Энэ маань юунаасаа болж байгаа гэхээр бид нэр хүнээрээ хүн хийж чадаагүй. Боловсролын салбарын амин чухал зорилт болсон нөгөө зөв хүнийг төлөвшүүлэх, зөв хүнийг бий болох энэ том зорилтонд биелэгдэх учраас бид нар ийм нийгмийг бий болгосон байгаа байхгүй юу? Эзэн жиг санаа тэнхмаас өрхөн гүшүүн болж нэмийн баяр сайхан.